Сайн байна уу? За түүхийн видеон дээр бүгд энгийн хэллэгийн тухай. За тэдгээр дээр хийгддэг хэллэгүүд дээр хийгддэг үйлдэлүүд буюу холбоосын тухай үзэл сулсан. За энэ удаагийнхаа видеогоор бүгдээрээ нийлмил хэллэг буюу лог илэрхийллийн тухай ярилцсуулна. Тэгэхээр арифметик тул тухайлбал тоо хаалт за арифметикийн үйлдэлүүдийн тусламжтайгаар бичигдсэн тэмдэгтүүдийн дараалалыг бид нэ арифметикийн илэрхийлэлгээд тодорхой үйлдэлийн дистралын тусламжтайгаар үйлдэлийг гүйцэтгэж үр дүн гаргадаг. Түүнийгээ бид нараа арифметик илэрхийллийг шийдэж байна, бодож байна гэж ингэж ярьж болдог. Тэгэхээр энэ удаа бид бол үнтэй төстэйгээр за атом хэллэгүүд тэдгэрийн лог хэллэгийн холбоосууд буюу лог үйлдэлүүд төр холбосон илэрхийлэл мөн хаалтын тусламжтайгаар бичигдэж байгаа тэр тэмдэгтүүдийн дараал буюу лог илэрхийллийг хэрхэн яаж боддог энэ арга зүй судлах юм. Тэгэхээр үүний тулд бүгдээрээ эхлээд логик илэрхийлэл гэж юу вэ гэдэг тухай тодорхойлтыг авч үзье. За үндсэн хоёр дүрмийн тусламжтайгаар тодорхойлогдож байгаа илэрхийллийг бид нэг логик гэж логик илэрхийлэл гэж ойлгож болно. Тэгэхээр энэ логик илэрхийллийг тодорхойлж байгаа үндсэн хоёр дүрм нь юу байна вэ гэдгийг анхааралтай авч үзье. За нэгдүгээрт нь атом үсэг буюу энгийн лог энгийн хэллэг атом хэллэг бүр логийн илэрхийлэл болно. За товчорвол зөвхөн ганц үсгээс тогтж байгаа тийм илэрхийлэл байсан ч энийг бид нар логик илэрхийлэл гэж үзнэ гэсэн. За хоёрдогт нь логик илэрхийлэл болон тэдгэрийн логикийн үйлдэлүүдийн тэмдгээр холбоод за хаалтанд бичсэн тэр бичвэр буюу тэмдэгтүүдийн дараал мөн логик илэрхийлэл бол. За өөрөөр хэлбэл атом хэллэгүүд логик илэрхийлэл болно. Логик илэрхийллүүдийн логикийн үйлдэлүүдээр холбосон үр дүн бас логик илэрхийлэл болно гэдэг энэ хоёр дөрмөөр логик илэрхийллийг бүрэн тодорхойлж болно. За бид логик атом хэллэгийг тэмдэглэхдээ латин загналын дарамт үсгүүдийг ашигладаг бол логик илэрхийллийг бид нар латин загналын бичмэл үсгүүдийг ашиглаж хураангуйж тэмдэглэдэг. За жишээ. За дараах жишээнд харагдаж байгаа энэ гурван илэрхийлэл бол гурулаа логик илэрхийлэл бол. За ягаад тэгэхээр сая үгсэн лог хэллэгүүдийг илэрхийллүүдийг логикийн үйлдэлийн тэмдгүүд. За нэгдүгээр жишээн дээр бол үгүйсгэл, дизъюнкт, импликас үйлдэлийн тэмдгүүд ашигласан байгаа. За эдгээр үйлдэлийн тэмдгүүд бол хаалтын тусламжтайгаар бичиж тэмдэглэсэн. За өөрөөр хоёрдугаар дүрмээр тодорхойлогдож байгаа юм логик илэрхийллүүд байна гэсэн. За ингээд бид нар лог илэрхийллийнхээ тухай мэдээд авчлаа. За одоо ингээд логик илэрхийллийг хэрхэн боддог тухай авч үзье. Логик илэрхийллүүдийн хувьд бол бид нар тухайн илэрхийлэлд оролцож байгаа атом хэллэгүүдийн тодорхой утга энэ илэрхийллийн утга ямар утгатай байх вэ гэдэг энэ үүднээ бодох шаардлага. Ингэж бодохдоо бид нар дараах үйлслүүдийн дараалын тусламжтайгаар арах алгоритмын тусламжтайгаар гүйцэтгэдэг. За ингэхдээ хамгийн эхний алхам бол анх өгөгдсөн илэрхийллийг бичих энэ үйлдэл нэгдүгээр алхам гэж үзэж болно. За хоёрдугаар алхам тухайн илэрхийлэлд орсон атом хэллэг буюу үсэг бүрийн оронд түүний утгыг орлуулж бичдэг. За ингэж орлуулж бичсэн энэ үр дүн бид нар
Товчоор бол тоон илэрхийлэл гэж. Товчилж нэрлэж байгаа. За энэ тоон илэрхийлэл бол тэг болон нэг гэсэн тоон утгуудыг логикийн үйлслүүдийн тэмдгийн болон хаалтуудын тусламжтайгаар бичиж илэрхийлсэн юм. Илэрхийлэл гардаг. За 3 дугаар алхам бол бид нар логик үйлслүүдийн утгын хүснэгтийг ашиглаад За утгыг нь шууд бодож ол дэд илэрхийллүүдийн утгыг тухайн дэд илэрхийллийн оронд бичиж хэн тоон илэрхийл үүсгэдэг. За утгыг нь шууд бодож болох дэд илэрхийллийг бид нар энэ удаа давал хамгийн дотор талын илэрхийлгээд нэрлэчихье. За дараад нь дараачийн видеонууд бүгдээрээ хамгийн дотор талын илэрхийллийг яаж олдог аргуудтай танилцах болно. За ингээд энэ 3 дугаар алхам бол тухайн тоон илэрхийлэл маань ганц үйлслийн тэмдэг хүртэл. За ганц утга гарах хүртэл энэ 3 дугаар алхмыг хэрэгжүүлдэг. За ингээд сүүлийн ганц хариу гарч байгаа энэ үрдэн бид нар логик илэрхийллийг боддог дөрөвдүгээр алхам буюу үр дүнг логикийн илэрхийллийн анхны илэрхийллийн утга болгож авч байгаа. Тэгэхээр энэ дөрвөн үйлдэлийн тусламжтайгаар бид нар логик илэрхийллийг боддог байх нэ. За ингээд жишээтэй танилцъя. За дараах илэрхийлэлд за атом үсгүүдийн утга тухайл А-гийн утга нь үнэн, Б-гийн утга худлаа, С-гийн утга үнэн, Д-гийн утга худал байх үед бодож одлоо. За нөгөө үйлдэлүүдийн логик илэрхийллийг бодох алхмуудын дарааллаар бол бид нар логик илэрхийллээ бичих ёстой. За энэ илэрхийлэлд орж байгаа атом үсгүүд, атом хэллэгүүдийн оронд тэдгээрийн утгуудыг бичиж тоон илэрхийлэл үүсгэх ёстой. За ингээд эхний хоёр алхмыг биелүүлсний дараа бид нар дараах үр дүнд хүрсэн байна. За одоо бид нар 3 дугаар алхмыг хэрэгжүүлэх ёстой. 3 дугаар алхмыг хэрэгжүүлэхдээ бид нар хамгийн дотор талын илэрхийлэл буюу утгыг нь шууд бодож болох тийм дэд илэрхийллүүдийг сонгож авах ёстой. За бидний гаргаж ирсэн тоон илэрхийллийн хувьд үгүйсгэл тэг за нэг дизъюнкц тэг гэдэг энэ хоёр илэрхийлэл бол утгыг нь шууд бодож болох өөрөөр бид нар нөгөө логик үйлдэлүүдэд шууд хэрэгжилж болох юм дэд илэрхийллүүд байна. Тэгэхээр эдгээр дэд илэрхийллүүдийн утгыг эдгээр дэд илэрхийллүүдийн оронд бичих ёстой. Тэгийн үгүйсгэл нэг гарна. Нэг ба тэгийн дизъюнкц нэг гарна. Тэгэхээр бидний илэрхийлэл бол 3 дугаар алхмыг хэрэгжүүлсний дараа дараах үр дүн хүрсэн байна. За хамгийн сүүлийн утга буюу тий? Ганц үйлдэлтэй илэрхийлэл гараад энэ бол 2 буюу 1-ээс олон үйлдэлтэй юм гээд байна. Тийм учраас бид нар дахиад энэ 3 дугаар алхмаа давтаж хэрэгжүүлэх ёстой. За энэ бид нар 1 ба 1-ийн дизъюнкц гэдэг конъюнкц гэдэг энэ үйлдэл бол утгыг нь шууд бодож болох дэд илэрхийлэл байна. Тиймээс бид нар энэ дэд илэрхийлэл нэг конъюнкц нэг гэдэг энэ дэд илэрхийллийн нэгээр судал дараах үр дүн хүслээ гэж. За үлдсэн ганц үйлдэлийг гүйцэтгэхээр бид нар лог илэрхийллийн утгыг гаргаж авчихлаа. За түүнийгээр бид нар гаргаад авчихсан энэ гаргаж авчихсан үгээр бид нар логик илэрхийллийн анхны утгаар авч үзэж байгаа. За үүнийг бид нар логик илэрхийллийг бод дөрөвдүгээр алхамаа хэрэгжүүлсэн гэж үзэж болно. За дараагийн жишээ. Өгөгдсөн логик илэрхийллийн утгыг А хэллэгийн утга худлаа, С хэллэгийн утга үнэн, Д хэллэгийн утга худал үед бодож олох юм даалгавар өгсөн байна.
За бид логик илэрхийллийг боддог үйлдэлүүдийн алгоритмын тусламжтайгаар логик илэрхийллийг утгыг бодох дараах үйлдэл гарна. За ингээд дараагийн видеогоор уулзлаа баяртай. Баярлалаа.